За, Өвөрхангайн Хужир цум дээр ийм гоё чихрийн үйлдвэр байдаг юм байна. За, сүү чихэр гэдэг брэнд. За, үйлдвэр нь шууд цаашаа байдаг. Үйлдвэрийн дэлгүүр юм байна. За, тэгээд энэ Хужирт ирж байгаа хүмүүс бол яг ийм гоё бүтээгдэхүүнийхээ бүх дээжүүдийг хардаа харуулсан. За, тэгээд маш гоё экологийн бүтээгдэхүүн. Энэ бол аюу надад гоё таалагдлаа. Яг аманд гоё урссан чихэр байна. За, энэ бол яг ийм резин чихэр шиг мөртлөө яг Монголын сүүгээр гаргаад авсан гэсэн үг шүү дээ. За, тэгэхээр Хужиртаар явахдаа ирсэн хүмүүс энэ дэлгүүрээр ороорой. Гоё юм байна. Монголд ийм гоё стандарттай гоё чихэр хийж байгаа юм байна. Дэмжээрэй.